Яг одоо чи уцаас залгаад хайртай шүү гэд хэлж чадах уу? Яагаад? Сайн байна уу? Та ер нь ээждээ, эхчдээ, дүүдээ, эмээдээ хайртай шүү гэдгээ хэрэг хэлдэг вэ? Бас хэрэг баярлуулдаг вэ? Нэг сая хэлж чаддгүй шүү. Хайртай гэдгээ? Тий. Ер нь ховор. Ичээд ч юм уу нэг л цаанасаа чаддгүй. Тийм үү. Эмээдээ бол хэлдэг, хайнт хэлдэг. Ээждээ хэлэхээр л нэг л чаддгүй. Баян л хэлдэг. Ээждээ хэлдэг. Аймаг цөөх хэлдэг шүү. Ер нь бол үйлдэлээр хайртай шүү гэдэг хүн гэдэл хийх юм зү. Үг бол үг шүү дээ. Хайртай гэж бол нэг хэлдэг үү? За татраад их бодно доо. Дандаа хайртай гэж яраад байхгүй. Ер нь баг хэлдэг. Нэг өдөр болго хэлээд байхгүй шүү дээ. Их цөөхөн хэлдэг шүү дээ. Яа нэг хэлдэг юм аа. Хамгийн сүүлд хизээ баярлуулсан бай. Хүчтэй төрсөд нь болсон аахгүй юу? Аа. Сүүлд 2 сард юм уу? 2 сард бардлахтай хамт хоол идэл гэр бүлээр. За, ер нь баяраар л баярлалтай. Ингийн үед бол яг мартчихад байдаг. Аха. Тий, одоо хамгийн сүүлд ихэр чи ээжигээ төрсө өдрөр нь юм уу? Аха. Тий, бас цагаан сараараас баярлуулсан. Ер нь бол болж өгөл өдрөр болгон баярлуулахыг хичээдэг. Нүг нэх амар сүртэй ингээд уу юу ялхан дээр амар том том баярлуулах шүү дээ. Зүгээр л ингээд өөрөө гайгүй сайн яваад нэх амар санаагийн зовохгүй байвал нэх амар ер нь л баярлуулж байгаа гэж бодчих. Одоо тэгэл сэтгэл амар эрүүлэг хамгийн гол нь тэмээл байвал тэгэл хүүхдүүдэд баярлуулж байна гэсэн үг ч дээ. Нэх их баярлуулт гэдэгтээ одооноос хичээж эхэлж байгаа. Өөрөө баярлуулсан. Яаж баярлуул? Хоёр ихчтэй минь түргээд баярлалтдаг. Мөн жилийн мартын амьд бол баярлалаа. Та хин рүүгээ залгаж аа. Би ээж рүүгээ залгана да. Яа. Аа зүгээр зүгээр. А хайртай шүү гэдэг л. Үе нүүтэй хайртай шүү. Хайртай зүгээр. А зүгээр зүгээр. Зүгээр. Хүүхдүүдтэй хайртай шүү. Дандаа. Юу байгаль хилдэг болохоор гайхаж байгаа хэлтэй. За тэгэхээр та одоо бас утгах маш тийм байдал шүү дээ. Баяжигээ гоё баярлалаа. Тэгээ бас энэ бичлэгт орсон баярлалаа гэдэг. Баярлалаа. Хин шоколад өгч байгаа шүү. Баярлалаа. Баярлалаа. Сайн баярлалаа. Ээж. Хайртай шүү. Зүгээр хайртайгаа хэлмээр санагдаад. Баярлалаа. Одоо сургууль руугаа явах чинь хийлдээс очиад. За. Үчсэн баярлаа. Асуушлаар юм. Үчсэн хайртай гэж хэлэхээр санагдаад. За баярлаа. Баяртай. За. За ер нь эвгүй байна ингээд залхаад. Баяртай ер нь бибинд энэ тэгэж хэлдэггүй маа. Аха. Ер нь сэтгэл харагдах ч гэсэн ингээд үгээр нь хэлэрхэлдэггүй бибиндээ. Аха. За тэгэхээр цаашд бас нөгөө баян хайртай гэж хэлж байгаарэ. Тэгээд бас маш талхаж байгаа юм чинь тий. Гоё баялцгаагаарэ. Тэгээ манай бичлэгт орсон баярлаа гэж Adicto шиглээд өгөөл. Би нэг юм хэлэх гэдэй. Одоо. Ээжтэй хайртай шүү. Одоо. За баярлаа. Зүгээр хэлмээр санагдаад. Баярлалаа. За. Йоо, амарсан уу? Ямар нэг дүрс төсч байна. Аа, амарсан юм байна. Угсаа яг ингэж хүлээж авах болов уу гэж яг баг л таамаглажсэн. Яг л тэгээ. Гоё юм. Айгуу гоё мэдрэмж төрлөө. Маш таарч за одоо энэ маш таар ээжигээ гоё баярлуулаарэ. Тэгээд бас манай бичлэгт авсан баярлалаа гэдэг Adicto шоколадыг өгж байгаа шүү. Баярлалаа. За, баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа, баярлалаа. Дано. Тэний ч үү. Эч. Унтэн дайртай шүү. Тэеса. Зүгээр л хэлж штт. Тэеч хэлсэн. За. Энэ нэг телевизийн нэвтрүүлэгт баригдчихад гудамжинд энэ тэгэд эхнэртэй хайртай юу гинэ. Тэгэхээр би одоо хайртай л гэж хэлээ. Хайр мөгдөг. Тэн тэн заа. За охинтой хайртай шүү.
байгаа. За өөрөнгөө юм нөгөө. Цаг. Үгүй ээ одоо хийдэг болохоор энэ. Тэгээ бас жоохон цочролтой байлаа. За тань баярлалаа. Манай бичлэгт авсан баярлалаа гэдэг энэ шоколад юм өсөж байгаа юм шүү. Баярлалаа тань. Банач. За хэлье. Ээжээ хайртай шүү. Ээжээ хайртай шүү. Аньт тэгээ нэвтрүүлгээс явж байгаа юм байна. За. За. Ямар хөөрх юм. За, ер нь одоо маш тийм болох ч байгаа шүү дээ. Бас ээжийг яаж баярлуул гэж бодож байна. Цэцэг үгий гэж бодож байна тий. Энэ Adicto-гийн шоколадыг таа их дэмж байгаа шүү дээ. За, баярлаа. Байна уу? Ханага. А, за, за. Хайртай шүү аав нь. Залах хэрэг гараа залглаа. Тасал тасал. Хичээл дээр юм байсан шүү дээ. Оо. За, залгсанд маш их баярлаа. Тэгээд бас энэ Adicto-гийн шоколадыг тань өгч аа манай бичсэнд баярлаа. Байна уу? А, ичи. А. А, охин нь хайртай шүү. Яа. Юу гэж хэлсэн. Зүгээр. Энэ зүгээр нь юусэн хэлж байгаагүй санагдаад яа хэлж байна. За за. Хайртай шүү. За орой олцъя. За. Энэ яг ингэ. Хилдэг болохоор ингэ гинт гайхаа. Аха. Ер нь ямар мэдрэмж төрж байна вэ? Аа. Айр санарч байна. Мм. Юурс санах мэд батаг. Мм. Санарч байна. Яасан миний хөө. Яагач вэ? Би тань хараа юм хэлгээл. За. Хайртай шүү гэж хэлгээл. Ой, яа гэж хэлсэн. Наа. Намайг байри минь түргээд байгаа юм бэ tie. Юуны баяраа. Намайг байри гэж хэлгээд байгаа. Оо, хайртай. Хутлаа, зүгээр л хэлж байгаа. За, за баярлалаа. За. Яагаад тийм гэж байгаа юм бэ? Яагаадгүй, яагаадгүй. Учиртай байна. Яа, учиргүй юм ээ. Учирыг хэл, учиртай. Учиргүй. Нэг амар хилдэггүй ч гэсэн дээ, ингээ хоорондоо аягүй сайн ярилцдаг болохоор зүгээр л ингийн байдаг шиг л байлаа. За, тэгэхээр манай бичлэгт орсон баярлалаа. Тэгээд энэ Adicto шоколадыг хүсэж байгаа шүү.